ажил төлөвлөлт, төсөл үсгэх, төсөл нэмэх гэсэн товчин дээр дарна. Төслийн нэрийг бичиж өгнө. Бичиж дууссан бол төсөл үсгэх гэсэн товчин дээр дарна. Саяны үсгэн төсөл дээр дараад орно. Хийж байгаа дууссан гэсэн ажилбаруудаа нэмэх товчин дээр дараад ажилбарын нэрийг бичиж өгнө. Басан бол Enter товчин дээр дарна. Саяны үсгэсэн ажилбар дээрээ дараад орно. Тайлбар хэсэг дээр дэлгэрэнгүй тайлбаруудыг бичиж өгөх боломжтой. Мөн линк зураг оруулах боломжтой. Басан бол басан гэдэг товчин дээр дарна. Хэдий Сидний оронд хийх хугацаагаа тодорхойлоод өгчих болно. Мөн зэрэглэл тогтоож өгөх боломжтой. Нэмэлт товчин дээр дарснаар өөрийн хүссэн зэрэглэлийг хүссэн өнгөөрөө тодорхойлоод өгөх боломжтой. Бүлэг ажил нэмэхдээр сая 7-ны төлөвлөгөө гэсэн бол одоо эхний өдрийн төлөвлөгөөг оруулаад үү. Даашаа детальчлаа жижиг жижиг ажиллуудыг оруулаад өгөх боломжтой. Ажилбаруудыг оруулаад төглөө. За, ингэж дэд ажилбараас тооцоолох, гараар тооцоолох, тооцоолохгүй гэсэн 3 сонголт байгаа. Дэд ажилбараас тооцоолох гэдэг нь хийсэн ажлаа тасаа чиглэлд явахд хувь тооцогдгийг хэлнэ. За, гараар тооцох гэдэг нь хувийг гараас оруулж өгнө гэсэн үг. 100 болголоо, энд 100% гэдэг ногоорч харагдаж байна. За, нэг 50 болголоо. 50%. За, огт хувь тооцоолохгүй гэх юм бол хувь огт харагдхаа байчихна. За, дэд ажилбараас тооцоолоод хийсэн ажлаасаа чиглэлд явахд хувь өөрөө тооцогдох болно. Бүлэг ажлыг доошо хийж нэмж өгч болно. Тон ямар ч хязгаарлалт байхгүй. За, хоёр бүлэг ажилтай болоод ирэхэд нийт хувь маань бүлэг ажлуудаас шалтгаалаад мөн ажилбаруудаас нь шалтгаалаад хувь маань өөрчлөгдөд ирнэ. Бүлэг ажил бүр дээр туснаас хувь тооцоологдно. Мөн энэ хийсэн ажилбар дээр тэтгэл бичиж өгөх боломжтой. Линк болон зураг болон хавсарж өгч болно. Гэдэг товчин дээр дарна. Үсгэсэн төсөл дээрээ ажил оролцогчдыг сонгож өгөх боломжтой. Оролцогч хэсэг дээр дараад оролцогчийг сонгож өгнө. Хэдэн ч ажилчин сонгож өгч болно. Мөн энэ дээр
эзэмших засах харах гэсэн гурван сонголтоос сонгож өгнө. Эзэмших гэдэг маань засаж, устгаж, өөрчилж болно гэсэн үг. Харах гэдэг маань зөвхөн харна, засаж устгах боломжгүй. Засах гэдэг маань мэдээж засаж өгч болно гэсэн үг. Басна л хадгалах төвчин дээр дарна. Энд дараад ирсэн байна. За. Оролцогч сонгох хэсэг дээрээ бас оролцогчдыг сонгоод өгнө. Яг энэ 7-ны төлөвлөгөөнд тэр оролцоогоо жишээтийг сонгож өгнө гэсэн үг. Мөн жижиг ажилбарт бүрдээр оролцогчийг сонгоод өгөх боломжтой. Зөвхөн яг энэ хүндээ хийлгэний гэсэн зэл дээр оролцогчоо сонгоод өгч. Төсөл нэмэгдсэн дээр хэдэнч төслийг үсгэх боломжтой. Тон ямар ч хязгаарлалт байхгүй. Мөн энэ хийсэн гэдэг дээр үсгэсэн төслөө хийж байгаа гэсэн төлөө зөвөөд явуулах боломжтой. Цаашаа хэдэн ч ажилбар нэмэх боломжтой.